Sugar байна. Бид нар жоохон ээж нь голчлоод бибимбап хийж байна гэнэ. Гой crunchy явж байгаа. Болно болно. Тэгээд надад Жоохон юу өгчөөч. To make it, I like to make it kind of yellow color stand up. This one is gosari. Gosari is Энээс энийг чинь соя соустай хийх үү, давстай хийх үү? Жоохон энийг хийгээд тэгээд юу энийг sesame. Sesame oil, sesame seed. Hello, өглөөний мэнд. За, манай гэрийнхэн сэрчээд өглөө хоёрт бибимбап хийж байгаа бичлэгүүд энэ байна. Ээж бүгдийг нь ахлаа. Тэгээ бүгдээрээ ээжийн заавраар дагаад хийж байгаа шүү. Тийм. Тэгэхээр манай ээж нөгөө хөөрхөн манчи гээд хөөрхөн ганагийн бичлэг YouTube-ээс хараад хийж байгаа. Манай нохой залхуурж гин. Энэ болохоор бид нар ингээд ногоо болгоныг тус тусад нь хэрчээд шараад тэгээд бэлэн болгоод байж байна. Энэ хараа, агар фээлийн зодолсон өндөг, ийм фээлний зодолж болохгүй агараа. Царайг нь үзүүл. Энэ фээлзүүний царайг үзүүл. Тэр чи яг ээж байгаа. Гоё. Тип тип атаад байж. Хури хури. Аа, энэ царай л харагдчих. За. Та өөрөө хар. Тав хэдүүлээ идэх юм, тэгвэл долуулаа идэх юм уу? Тэгвэл дахиад хоёр өндөг гаргах уу? Энд чи яасан жижигхэн миний өндөг үү? Гэнэ аваа. Тэгээ цагдаа. Одоо ингээд буцсныхаа дараа буцаад хийгээд. Буцсныхаа дараа буцаж хийгээд. Агар бол дотроо шууд хутгачих юм биш үү? Тийм. Аа. Аа. Хутгахад хангалттай том аягатай байсан юм биш үү? Би. Өө, тийм билүү, энэ чи миний билүү? За, ингээ аниматорыг дураагаад тийм. За. А ингээд тайруулаад хутгаа явах юм уу те? Шарж байгаа. Энэ энэ. Оо. Цэцэн юм. За, байлаа. Гоцож байна. Ээж, энэ гоцож байгаас дахиад байгаа л дээ. Энэ мундаг утгаа. Аавас гайгүй. Үгүй, гайгүй. Өчигдрийн таны хийсэн хоолноос гайгүй. Тийм, тэгэхээр гайгүй чадна. Өчигдөр тийм халуун байна уу? Ингээд ингээд хийгээд. Ингээ анах дээр. Биш, энэ халбаад өгдөг. За. Аава. Амраг чинь яаж хийх юм бэ? Нааш нааш. Энэ нарийнхан. Аа, наа үгүй, нүгүү мөг. Аа. Гоё нөө. Үгүй, энийг байж байгаа. Чамааг аваа даа. Чи надад За, яах вэ? За. Амраг бас халуун юм билүү те. Өндөө яах юм? Аймар гоё. Аймар гоё нөө. Одоо амрагийн өндөг шиг надад чам. За, өглөөнийх нь дасгалыг хийх чинь. Хотлоо. Юу боллоо, анима, тайлбарлаарай. Тайлбарлаарай. Юу боллоо? За, энэ яг юу болсон бэ гэхээр манай лагер хоёр байшингийн голдоо худагтай байгаа. Тэгээ тэр худагаасаа ингээ ус аваад тэр усаа ашигладаг байхгүй юу? Тэгээ заримдаа усаа авч байхдаа бид нар анзаарахгүй усаа хэтэрхий их авчдیں۔ Тэгээ тэр их авахаараа нөгөө нэг худгийнхаа мотор руугаа ус нь оронгуут заавал тэр усаа гаргах хэрэгтэй байдаг байхгүй юу? Тэгээ тэрийг гаргах хүн нь орох гээд тэгээд би аймар олон жилийн өмнө л орж исэн. Тэгээд олон жил лагер дээр ирээгүй болохоор за би оръё гэж тэгээд орох гээд өмнө нь ер нь энгийн үед дандаа анима ордог. Тэгээд би одоо ингээд усныхаа худгаас усаа гаргах гээд усны гутлаа өмссөн, аймар хүйтэн устай. Тэгээ одоо доошоо орноо. Хараханд явдсан шүү манай юм. Заалтгүй л. Анима хэлээд өгч. Яаж орох вэ? Энэ турбан дээр дарж болохгүй. Ойлгосон. А, энэ турба юу? Энийг ер нь Ма, энэ улааныг авч өгөх. Чи уг нь энэ талд нь гарвал амархан байт юм да. Анима. Зүгээр хоёр талд гарахад Энэ баруун тал Social experiment орон заяа. Яадаг. Аавын хажууд кола зодолддог. Аа за. За, манай аав ингээд кола аймар заримдаа мерсер айгууд уух дуртай, гоё хүйтэн кола. Тэгээд social experiment Юм угааж байгаа гож кола зодлох га явж байна. Тэгээ одоо царайг нь харцгаая. Би юу яавал Яач. Би юу яавал манай одоо Чи арай чихэртэй байна. Кола уух юм байна. Үгүй, манайх нэг ус байхгүй. Юу хийж байгаа юм чи? Яа, царайлаг юм уу? Сул 8 нуур гамбаа. Йоо. Йоо. Болно. Яа, тийм үү? Ашгүй, ашгүй. Бид нар лагер дээр ирээд угаасаа тэртээ тэргүй будаггүй байгаа юм чинь гоё маск тавья гээд тэгээд ээжид би баахан маск авчирсан шүү дээ. Тэгээ нэг юм зөвлөх хэлэгцэн. Одоо би өөрөө нүүрээ угаагаад тэг маск хийнэ. Хараач би. Яагаад эхэлсэн? Аа. Аа. Амар гоё гэж. Би юу яаж байгаа? Нүүрээ угаасаа угаацаа одоо энэ ээжийн маскны үлдэгдлийг түрхэж байгаа. Ээж нь юу давуу маск хийгээд би маскныхаа шүүсийг түрхэнэ. Би угаачихаад шууд нойтон дээр нь түрхчихүү. Тэгвэл аймар бага байх юм шиг санагдаад. Тэг. Би яаж шахаж гаргаж ирэх вэ? Чаасаа. Гар би гарч тий. Тэр ингээл миний охин түрхэх үү? Үгүй. Аймар хөлтэй. За ингээ манай гэрийнхээ энэ өдөр гриль хийхээр шийдэв. Тэгээд амраа эгч гээд манай хажуу байшингийн ани байгаа. Тэгээд амраа эгчээсээ бид нар грилддэг нөгөө нэг төмөр авах гээд тэгээд манайд байгаа нь хэтэрхий багатаад байна гээд Амираагаа бид нарыг арай томыг олоод ир гээд явуулваа. Тэгээ амраа эгч дээр бид нар ирээд тэр төмрийг авах гэж байна. Энэ дээр нь юм тавьчих. Чи одоо намайг аваад байгаа юм шиг шүү дээ. Болох уу? Болно. Харин яг болчих. Эндээс нь барьж байгаа тавьчих юм уу? Тэ. За тэр гаргаа олчих л тий. Юу? Хүй хүй хүй. Хой хой. Энийг уул нэг ариутгаараа угаагаарай гэсэн угаахгүй. Угаач. Угаач угаач. Шууд. Сайн уу? Баярлалаа. Чи өөрийгөө би чиний үсийг харуулъя. За. Энэ үсийг би сүлжсэн. Ваа. Би жоохон гэрэлтэй ийшээ зогсдоо. За. Эргээрэй. Биш эрг. Аа, чи ер нь харсан уу энийг өөрөө? Үгүй. Харалтаа. Яаж? За манай grill night эхэлж байна. Энд ингээ самгёпсал хийж байна. Тэрний цаана өмнөх өдөр нь чансан махаа бас гоё халаасан. Тэгээд ингээд махаа чансан юутай шөл мөлөө уугаад нэг иймэрхүү байж байна. За энд болохоор би анимагаа пранклах гэж байна. Пранклаад тэгээд анима ийм аппарат зүйлүүд дээр аппаратыг би аваад дуудсан байгаа. Анимаагаараа би хайлгана. Намайг нэгч. Тань байгаа мó? Намайг нэг. Шалгалаа өөртөө биш. Энийг онгойлгоод та. Нэг ч чаддаггүй юм уу? Шал будлаа хог болчихж байгаа байхгүй юу? Зүүцсэн буцаад. Тийм. Хогонд илүү төсөн байна уу? Байхгүй. Хог гоё байна уу гэж. Алива. Айгүй л чамаас бусад нь бүгдээрээ мэдчихсэн байна. Мэдчихсэн байх чи. Аа? Их мэдчихсэн. Агараас асуусан. Ээж мэдчихсэн. Ха миний. Шүд хаана байсан мэдчихсэн юм. Мэдээгүй шүү дээ. Би яаж мэдэх юм? Тийм үү? Тийм. Чи аймар гоё харагдаж байна. Алив өгч. Би чамайг аваад ирье. Вау, гоё нартай гоё харагдаж байна. Сайн уу гэж. Сайн уу? Гараа. Чанг Анима. Чамайг хэн гэдэг билээ? Анима. Анима. Хаана сурдаг билээ? Юу лээ? Арчлаа. Арчлан. Өөр юу хийдэг билээ? Сэлдэг. Сэлдэг хаана сэлдэг билээ? Бассейн. Ямар бассейн сэлдэг билээ? Арчлан уу? Би лагер сэтгэлэндээ орцсон явж байна. Миний өмнөд би лагераас олсон явж байна. Харин тий, болно шүү дээ. Тийм. Оо, лаг лаг өмнөд. Тийм, тэгэнгүүтээ энэ цамц лагераас олсон. Подволк дүүгийнх миний Crocs лагераас гаралтай. Аа ганц бид нар ажил хийнэ. Ямар ажил хийх вүлээ? За би шумууланд хазуулдаг хүн учраас өөрийгөө ингээд хамгаалсан. Анима шумуулд хазуулдаггүй хүн учраас нэг иймэрхүү. Хазуулдаг юм аймар байж. Миний охин тэгвэл өмсчихөө. Юу вэ? Нэг урт юм. Тэгээ ажиллаж байхад улам хөлрөөд сайн турах л үү дээ. Хоёулаа одоо гоё дасгал хийх гэж байгаа юм чи. Одоо бид нарын хийх гэж байгаа юм биш үү? Гадаа манай ийшээ ирж байгаа юунд газар нь аймар муухай байхгүй юу? Тэгээд тэр муухай газраа бид нар жоохон тэгшилэх гэж байгаа. Хөөе нохой буу яа нааш. ха Тэр хөөрхөн буугаа тэр. За нааш. Энэ хараа ийм аймар замтай. Тэр одоо энэ зам руу зөөнө тэр нөгөө шороогоо. Ма. За. Одоо юм бичээд байгаа юм уу та? Бичээд байгаа. Тэр одоо бичихээ зогсоохоо эсвэл дахиад эхлүүлэхээ хүсэж байвал энэ эхлүүлэхийн хажууд нэг улаан кноп байгаа гэж харагдаж байна уу? Биш, дээрээ дээрээ ингэдэг. За. Биш ээ, энэ дээр. Энэ чи улаан кноп байна. Биш ээ, ингээд камера эргүүлтээ дээшээ харуул та. Дээрээс нь ингээд дардаг хэсэг дээрээ. Аа, улаан кноп наад чинь нэг жижигхэн улаан кноп байгаа. Аа тий. Аа, наадах чинь зогсоож эхлүүлдэг юм. Аа зогсоочих уу? Одоо ингээ авч байгаа гэсэн үг байхгүй юу? Аа, авч байхдаа та зөөмөлж болно. Танай хоёр хүү тийм мундаг хараа. За хоёр охин нь ажиллаж юу? Энд одоо ажиллаа хийх. За. Одоо энэ хатар. Их хүнд бол барьж явахад хэцүү. За ингээ манайх шумуул их байна. Шавхааныхаа ажлыг хийж байна. Энэ манай нохой. Энэ ахаа хийч. Одоо хаашаа гэж аймар байгаа ийшээ гэсэн. Наад ийм тойрог байгаа. Энэ хайпын шууга ажиллаж чинь хараа. Би нэг хадчих. Болцсон биш арьсан тий. Үгүй нөгөө ингэж өөрөө хазаж иддэг. Гоё шар болцсон биш. Хазаж идэж байгаа сте. Аль нь манайх юм? Хаби энийг санаж байна. Үгүй ихэд танаад юу вэ? Энийг хазаж. Дашка нэг Хаби энийг дээс байна уу? Аа, баярлалаа. За энийг идэх үү? Ойлоо. Юу ч би үлдэхгүй. Тэ ямар шумалтай байна. Маха халаач юм уу? Халаацсан. Одоо нэг махтай уншиж. Энэ одоо аль нь махтай, аль нь махгүй мэдэхгүй шүү дээ. Өнцгийг нь Тийм үү? Тийм, бинго шүү дээ. Энэ мах үзүүлээрэй анима. Дотор гиз. За. Болттой гараар ингэж өссөн ш. Аль нь юу юу вэ? За, одоо ингээд За, энэ бөөр. Энд бөөр. Энэ хоршного. Хоршного байна. А, ээж аав руу шууд орсон. Энэ элэг. Элэг байна тийм. Уушиг. Уушиг. Уушиг нь ийм Бөөр. Эрзэн чих шиг. Энэ хараа зүрх. Элэг нь болохоор хатуу. Зүрх чинь гоё мах шиг шүү дээ. Зүрх нь мах шиг гэнэ. Дахиад буслах уу? Үгүй, болно. Одоо яв. За, зүрх. Дээш яваас Сердце будет хорошее, да? Да, сердце будет хорошее. Малюсенькое сердце будет хорошее. Өнцгийг нь Тийм үү? Тийм, бинго одоо шүү дээ. Энэ мах үзүүлээрэй анима. Дотор гиз. Болттой гараар ингэж өссөн ш. За, энэ цус уу? Цус. Das ist Blood. Аа, за. За. И мне. Спасибо. Можно сюда добавить. Спасибо. За. За, цус нь гоё юм байна. Цус гоё бадтай юм. Жоохон авсан юм бэ. Уг нь хийсэн. Би хийсэн. Нэг сул биш шүү дээ. Гайгүй л байсан шүү дээ. Сул давстай харин зүгээр юм шүү. Надад нэг цуснаас аваад гэж юм нэ. Ани мани гэдэг юм байна те. Идэн штэ. Миний охин цус мус идлээ. Das ist Blood. Хүлээж л авахгүй маа миний. Өөрөө Энийг цус боловсруулдаг эрхтэн байхгүй. Тийм учраас. Нэгэр тэгээд. Энэ гоё шаруул те. Яадаг гэнэ уушиг нь? Гомддог гэнэ. Гомд. Ягаа элэг байгаа зү. Элэг энэ юу уушиг юм шүү. Энэ үү? Аа. Элэг юм уу? Үгүй, уушиг. Энэ уушиг. Наа чи элэгнээс салж унсан шүү дээ. Тэгэхээр дай мне колбаску. Тогда тоненькую, очень тоненькую. Колбаску. Аха. Тэгэхээр уушиг нь идэхгүй бол гомдох юм байна тийм үү? Liver. Ерөнхийлөгчийн хүүхэд. Liver биш ээ. Lung. Lungs. Они Энээс нэг хадаа табид өгчөж болох юм уу? Болохгүй бүгдээ. Үгүй. Уушгаа. Гоё бадтай юу муухай. Хаби нар. Хаби жаахан сайн. Янгин бангу. Хоо шүү. Сая дөнгөж нэг төдөр бүгдийг нухад болж байгаа. За, би ингээ гомдсон болоо ёстой те. Идэх ёсгүй те. Энэ гоё. Уушиг уу? Уушиг би хабид өгсөн. Одоо юу мэдэхгүй. Зүрх. Гүзээ идэнэ үстэй. Гүзээл идэ. Игушка, можно мне половину бүүр? Можно. Маа. А би нөгөөх нь хэппи. Хэппигийн бөөр сайн байх хэрэгтэй шүү дээ. Давайте хэппиг поддержим, ребята. Ер нь чи энэ ч суусан дээр юм шиг байна. Энд ч суу. Зүрх чинь нээрээ мах шиг юм байна те. Тий, зүрх мах шиг байгаа сте. Мам ийшээ суу. Үгүй та нараа суусуу байж. Үгүй Ты би хочешь суп? Да с потрошками. Нет, я сейчас щецку наверну. Амар амар ийшээ суу. Место встречи не изменить нельзя, прямая цитата. Мах уу? Энэ үү? Гүзээ ирсэн. Тэгсэн чинь хоёр дахь нот тавьчих. Яа, над ялаач. Тэгээ манай гэрийнхэн аймар агуу идэж байгаа. Сая байсан хоол нь шүү дээ. Ингээ байхгүй. Одоо ингээд гүзээнд гараад ирсэн чинь хүмүүс нь хоолоо хаяад орцсон. Аргагүй дээ, ингээд 6 хүнтэй 6 зургуулаа том, дөрвөн хүүхэд нь дөрвөлээ ээжээсээ том болцсон. Тэгэхээр чинь тэгснэ. Эрэгтэй Монгол барьж байна. Аа а эрэгтэй аргагүй штэ, 6 ширхэг хүнтэй. Тэгээ тэр 6 ширхэг хүн нь бүгдээрээ том биетэй болцсон. Том биетэй дээрээ нэмээд дөрвөн хүүхэд нь дөрвөлээ ээжээсээ том. Хамгийн жоохон нь ээж нь. Хамгийн жижиг нь ээж. Одоо дахиж ингэж идэхгүй заа юу? Яагаад? Таргалсан. Одоо бүгдээрээ өдөр 12 хүртэл усаагаа уугаад л оройн 8-аас нэр энэ амандаа нэг ч юм хэлгүүлэхгүй шүү бие биендээ за. Пока. Орой амандаа юм хийсэн хүн тэгээд будаа шүү. Яагаад будаа? Маргааш 3 цаг хүртэл юм идэхгүй. Энэ гүүрээр явахаар гадаадад явж байгаа юм шиг санагдах юм те. Тий. Манай Америкийн гүүр. Ар би оролцсон. Хааш явж байгаа лээ анима? Нүхт. Нүхт орж явж байгаа лээ. Нүхтээс явд юм байна те. Тий, яг нүхтээс. Сурон. Сурон. Явуулчхаад аваад харин Incorporated уушур үдэд байж. Юу мэдгээ. Нэг л яг. Анхаагаа дараа. Сурон. Гадаа суугаад. Чи одоо тохиор явна те. Яа энэ тохоовч биш. Тохоовч зөө. Хувцаа өмсчил хувцас өмсөхөд айгүй уддаг ш. Аав нь энэ дөргөлөх. Сулраад тааш өмсч. Чи амнаа миний охин нэг өмсөв. Тэгсэн тэр юм шиг байна. Жоохон зузаан болгоод. Ээж нь чинь Гайгүй ах уу энэ ингээд явна. За бид нарын одоо байгаа газар болохоор Нүхтэд байдаг интернет Facebook дээр Сурон UB Tour гэд байдаг юм шиг үлээ. Тэрийг анима усан сэлийн. Тэгээ өмнө нь аав анима хоёр хамтдаа тэр нэг 25 мянган багцыг аваад тэгээ унаж байсан билээ. Тэгээ одоо намайг ирээд надад бас үзүүлнэ гэж тэгчихсэн болохоор бид нар 50 мянган арай жоохон хол явдаг түүрийг аваад тэгээд явсан байгаа. Тэгээ тэрнээс илүү 75 мянган түүр гэж байдаг гэсэн. Тэр нь болохоор бүр холоор явдаг юм шиг үлээ. Тэгээ бид хоёр болохоор жоохон экстримээр нь явсан. Гэхдээ аймар гоё эсэн. Одоо ингээд очингуут хамаг юунуудыг нь Миний пүүз чи хослоод хэлээ хэлээ. Харин юу юм аа. Хамгаалтын зүйл гээд тэгээд ингээд бүх юмыг тайлбарлаж өгөөд замдаа бас хөөрхөн түүр хийж юм билээ. Тэгээ одоо ингэн тэгнэ гээд. Тэгээ эхнийх нь одоо би анх удаагаа хаазад орох гэж байна. Тэгээд анх удаа жоохон эвгүй байж байгаад тэгээ сүүл рүүгээ дасаад бүр амтанд нь орчих шинжтэй байлээ. Тийм тиймэрхүү. Аа за асцаа. Зүгээр хаазлаа шүү. За бид хоёр сая яваад ирсэн. Эндээс сая бид нар хөдлөөд ийшээ хэдэн километр явсан бэ? Ер нь ингээд явчхаад ирэхэд чинь нэг 20 20 орчим 25 км л байгаа. За тэр уулыг даваад бууж ирсэн. Тэгээд за. 0 гармаар байвал тийш орчиж болох юм уу? Одоо буурах буцахдаа. Буцахдаа уг нь энэ нэгээл явд юм да. Аа. За тэгвэл тэгэл тэгчих. Релайв гээд нэг тэгэхээр гарынх нь энэ шүднүүд байна шүү дээ хээнүүд. Тий. Тэр нь хаяад нэг гинжиндээ хүрч байгаа торомслох. Аа. Энэ чинь бүгдээрээ гоё тосон торомстой, чингэн торомстой. Энэ тэгээд Одоо энэ хээ биш үү бид. Тий. Энэ харалцаа байгаа шүү дээ. Тийм байна. Тий эд нар чинь торомсгоо шүргдэг байхгүй. Аа, торомсныхаа юундаа шүргээд байгаа юм? Энэ гинжиндээ. Чинь дээрээс нь. Аа, тийм байна, тийм байна, тийм байна. Гэмгүй. За. Би харин энэ гайгүй байгаа гэж бодоо. Манайд уг нь жирийн дугуй байгаа. Гэхдээ энэ дугуй нэг айгүй сайн хийтэй байхгүй. Аа. Бусд нь бол одоо ингэ Зүгээр үү чи? Тэр онгоц буудаг зурвас гэнэ. Одоо энэгээрээ ингээ буцаа явна гэсэн үг үү тий? Тий, одоо тэр ягаан байшингийн хажуугаар гараад Аа. Одоо эндээс 6 км. Хэзээ хэн лүү ээж аав руу буцаад нааш. Ямар байсан? Даарч байна үгүй юу? Үгүй, ерөөсөө даарахгүй байна. Гоё юм уу? Гоё юм байна. Daarаагүй юу? Daarаагүй. За, нөгөө сайхан ардаас нь. Яг юм. Анима тэгээд бас цагаад. За, ингээд миний карантинаас гарсан хамгийн анхны өдрөө бид нар лагераасаа хот ороод энэ сураныг нь унаж хорхоогоо дарлаа. Энэ суран нь ерөнхийдөө аймар сонирхолтой юм билээ. Тэгээд нэг яваал бараг хангалттай юм шиг. Тэгээд яг хуу заримдаа тааруул явчихаар гэхдээ нэг тийм аймар дандаа яваад байхаар тийм хүсэл нэг аймар төрөхгүй. Гэхдээ манай нэг дүү анимагийн дандаа явах хүсэл нь төрөөд тэгээд ингээ байнга явмаар санагдаад байт юм бэл. Тийм. Гоё юм билээ. Тэгээ энэ өгтөд очиод энийг нэг хийгээд үз 25 мянгаар нь хийгээд үзчихэхэд бол зүгээр л юм шиг лээ. Тийм. Одоо нөхдөд тэр нэг эргэж байгаа шүү дээ, тэ. Тэр эргэж байгаагаар эргээд жоохон цаашаа явангуут энэ нэг машины зогсоол билээ. Тэр зогсоол дээр нь зогсоол. Тэгээ энэ дээр нь нөгөө нэг UB төвөр рүүгээ залгахаар хүмүүс нь доошоо буугаад ирдэг юм Энэ голынх нь барьж авахгүй байна. Авагдчихгүй байна. Монгол үг гэж. Анима ингээ гоё харагдчих та. Ингээ зураг. Бид нар дөнгөж хөдөөнөөс ирсэн дэлбэрсэн байж гин. Тэгээд хөдөө 5 хоног явж ирсэн. Би бүх юмыг авсан. Тэгээд одооноос би бичлэгээ жоохон ахиухан хийнэ хаа. Одоо нэг өдөрт нэг ч юм уу, хоёр өдөрт нэг ч юм уу. Тэгээд аль edit хийж чадах юугаараа л темпээрээ л edit хийгээл оруулаад бид нар бүр өчигдөр шөнө үүрээр 4 цагаас өнөөдөр үүрээр гэх юм уу. Бүр ингээд 4 цагаас орж ирээд нам унтцсан. Одоо ингээд дэлбэрсэн, бүгд дэлбэрсэн. Тэгээ одоо ус мусандаа ч ороогүй заяа. Тэгээ та нарын төлөө ингээд би бичлэгээ edit хийгээд ач гэх шиг. За. Нэг тиймэрхүү. Тэгээд дараагийн бичлэг хүртлээ. Bye bye. Тэгвэл та хоёр яагаад нэ? Яасан? Чимээгүй байгаа.